Гэтэ YouTube-ийн нэл амархан л үү? Тийм, YouTube-ийн нэл үү дээр. Удаад ичтэй. Тэгэ энэ богино том болохоор нэг удахгүй багт уу тийм. Тийм, 2 минут болохоор дэн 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 гэл. Яа. Нэг скот яваад ах юм. Хаан. Арт. Харсдаггүй штт. А бүтэл юм болов? Тэст юу ч харсдаггүй. Надад бол хичээ хана. Бүгд яаж бухаар юм юм сонирм боч. Би. Болох уу? Яа. Этанаар та. Та гэлгүүл болохоос тэжгүүл яллаа гэж. Би сай бүрэсээр за. Сай мари үсээ мэдээ жоохон яасан бол тээ. Гэтлээ. Эхлэн чинь ер нь сүүлийн 2-3 үлсэд бол яг гитлээ тахад нэг хатгандөө байлтч өгтөндөө. Тавиг ярдл өгсөн штэ гiş. Тэм болох штэ. Тот яг тэр тонгоож ирэх гэж байгаа юм шиг ирэхээр нь яг тонгоож л шахацлаа гэж бодод. Тэмцээ яг хөдлөхгүй бариул болсон бол яг тэгэл алцсахгүй тий. Гүнжээ. Гүнжээ хөдлөсөн шүү. Гүнжээ хөдлөлт харин тий. I got supplies. Бараг нь техник л хол уу гэсэн.